зүгээр л өөрийнхөө бүх оюуны өмч бүтээлээ бүгд нь хоёр охиндоо гэрэлсэлж байна. Энэс илүү амар дайлтан даав битэрч өртөжсэн шүү дээ. Даваал гарсан. Ханаа чи юу ч биш гэл ингээд. Бид нар бол өвөө мөөдөө ч юм уу хамаатан сатантай бол ямар ч тийм үү харилцаатай биш байгаа. Байж л байгаа. Хин хөөсөн. Хүмүүсийн мэд дурдж болохгүй шүү дээ. Тэгэл ямар ч 7 сарын 11-нд ирэл лацтан битүүмжил нь яваарай л гэсэн. Намайг бүр батын анхаана гэдэг. Би кино продюсер мэргэжилтэй. Манай аав Монгол хүн, манай ээж Солонгос хүн. Би өөрөө Монгол иргэншилтэй. Бас доороо нэгдүүтэй. Манай дүү бас Монгол иргэншилтэй, Монгол хүн байдаг. Намуу очир гэдэг. 7 сарын 11-нд ирээд хин хөөсөн. Гэхдээ хүмүүсийн мэд дурдж болохгүй шүү дээ. Тэгэл ямар ч 7 сарын 11-нд ирэл лацтан битүүмжил нь яваарай л гэсэн. Тэгэл ярилцаал буруу ойлголцсон байна. Явах та нарт их хэрэгтэй биш хаа. Хэдүүлээ ямар сайхан ярилцъя. Одоо нэг л та ингээд шүүхэд өгсөн юм чи одоо тэгэл шүүхээрээ шийдё. Тэгээд та хэдий маань зүг байвал одоо ингээд бид нар ч гэсэн ингээд үг дуугаа ингээд байна гэдэг гэлтгсэн. Гэтэ би чинь аавд амлсан нөгөө гэрээслэн байгаад хамгаалан гэсэн хүн байгаад идэв. Бид нар аав нэг гэрээслэл амьд хавд манай төрсөдөр ингээд гэрээсэл задлаад ингээд харуулсан байхгүй юу? Тэгээд ингээд таартай нэг гэрэлсэлдсэн шүүгээд тэгэхээр заа гэл бид нар тэр нэг тийм чухал гэж бодоагүй тэгэл тэгэл явах тэгэл намунаг л баярлалаа одоо бид хоёрын л тэгтээ энэ баярлах гэхээс илүү бид нар ажил хийсэн болохоор за бид нар нэг ажил үүрэг авч байгаа юм байна л гэж бодоод тэгэл заа гэл нэг тэгэл ингээд орхицсан. Тэгсэн чинь гэрээсэл яриа гинт гарч эхлээл амар чухалчлаа сенсацлагдаад хаа яагаад ингэж чухалчлаад байгаа гэсэн ойлгоогүй. Тэгээд тэр гэрээсэл доторх агуулга нь зүгээр л юмаа үлдээж чинь өв соёлоо түгээгэрэл гэсэн үг байсан. Өөр нэг тийм нарийн ширээ байгаагүй. Тэгэхээр юуг нь ууших гэдэг юм бол хоёр охинд нь өвлөгцсөн юм би яагаад гэд би яг сайн ойлгоогүй яг ингэ журмын сайн ойлгоогүй юм уу. Тэгээд нэг бодоочгүйсэн. Тэгсэн чинь манай эмээ бурхан басны дараа бодоочгүй манай өвөө харъя гэсэн. Тэгээ харуулсан шүү дээ. Өвөө харсан. Гэхдээ натраадын тахимд нэг хувинд байгаа юм. Тэгэхээр тэрийг болохоор натраадын гаргаж өгөх байгаа. Шүүхийн шийдвэр гаргана гэсэн. Бид нар бол өвөө мөөдөө ч юм уу хамаатан сатантай бол ямар ч тийм үү харилцаатай биш байгаа. Байж л байгаа. Манай аав бурхан болоод жил болоогүйсэн. Тэгээ бид нар нэг жилийн хугацаанд яг үнэлгээд тийм өвлөг талаарч биднийг сайн мэддэггүйсэн. Зүгээр яг ингээл гадуур ярьдаг яриад яг хинтээ нь уулзаад юу хөөцөлдөг байсан. Тэр жилийн хугацаанд чинь бид нар гашуудлаа илэрхийлжсэн. Аавыгаа явсантай нөхцөл байдлаа бид нар яг үнэ хэлэхэд эвлэрэх гэж үзчихсэн. Дотроо бид нар чинь зөндөөл юм болж байгаа шүү дээ. Тэгэл аялал бүтээлүүд үйл ажиллагаа зогсоож болохгүйсэн. Өстө олон иржил байсан. Бид нар тэгэл үйл ажиллагаа явуулах хэрэгтэй байсан. Засвар үйлчилгээ, цэвэрлэгээ, лам хуургаа залгах тэгэл нэг шашин намын хуулиар зогсоохгүй гээл явчихсан. Тэгээ байж байгаа жил болоог байхад манай эмээ бурхан болсон байхгүй юу? Үнэхээр харамсмаар. Тэгээ бид нар ч эмээг тэгээд бурхан болчих гэж бодоагүй. Хэдий аа маань явж хүн чинь хаширдггүй. Тэгэл байх юм маань байж л юм гэж бодд юм чам. Эхлээд бид нар эрүүг эргээр өгсөн байсан юм аа ээж битгүүрийг. Тэгээ бид нар ч анх удаага тэгж эрүүг эргээр байцаагдаж үзэж байгаа шүү. Амар их айцтай. Тэгээ яг бүх юм шалгаад үзсэн чинь угаасаа л хэргийн баримтууд нь нотлогдоогүй. Хүс би бүх юм байгаагаараа байж л байгаа. Бид ажиллаа хийж л байгаа. Тэгээ эрүүг эрг нь хэрэгсээгүй бас тэгсэн чинь иргэний шүүх өгсөн байсан. Тэгээ эн чинь саяхных уу? Одоо яг дөнгөж процесс дундаа л явж байгаа. Ард түмэндээ өгсөй гэдэг байгаа. Тэгээд угаасаа улсад одоо соёлын үйл бүртгэгдээд явна шүү дээ. Аавын бүтээлүүд соёлын үйл бүртгэгдэл ингээд хамтраал явна шүү дээ. Тэр чинь бид нар бас одоо тэг ярилцаа судлаад явж байгаа. Бүртгүүлэхэд яаж бүртгүүлэх хэрэгтэй байдгийг, хадгалахад яаж хадгалах хэрэгтэй байдгийг, тий? Тэгээ хадгаллаа гэхэд бид нар өөрсдөө тэр одоо бид нар судлаад явж байгаа бас суралцаал. Би чинь киноны хүн байхгүй юу? Тэгээ манай дүү чинь бас киноны хүн. Манай ээж чинь зургаал аавын ажлыг номны загвар дизайныг хийгээл ингээд арийнхын ажлыг хийгээ явж ирсэн. Бид нар одоо л энэ бүртгэлийн асуудал, энэ соёлын өвийн иймэрхүү асуудал бид нар ингээд одоо л суралцсан явж байна. Тэгээд сая жилийн хугацаанд бол үнэхээр бид нар үйл ажиллагаагаар гацаахгүй явчихсан, нөхцөл байдалтай тасчихсан, тасгаад гэд үзээд явчихсан. Оролдоод хичээгээл одоо харин тэгээд яг дөнгөж жилийнх нь ойн дуусаал хэдхэн он бол энэ асуудал үүссэн байхгүй юу? Ер нь бол эрүүгийн цагдаагаас залгаад хэлсэн. Одоо зөвлөлийн тэр хэсэг одоо нэг ламар байгаа шүү дээ. Тэр хүмүүс ер нь тэр хэдтэй одоо байдаг юм. Үгүй ер нь аавыг байхад ч гэсэн нэг тийм удаан байрлаагүй шүү дээ. Цагаан сараар ээж нэг аавын цагаан сарын хурал гэдэг. Тэрийг хурж өгч явдаг. Майны бүтээлгээд нэг хурал идэг. Тэрийг хурж өгч явцдаг. 90 очил гэдэг гэсэн шүү дээ. Тэгээд тэр 90 очиг хийхдээ зэдээ аваад авах хэрэгтэй юмнууд аваад ааваас одоо юу хий сурах юмаа сурцсан.
аавс номоо авсан, сургалтаа авсан, тэрнийхээ хариуд нь ачийн хариулж ингэж гисэн сэтгэлээр очиж ном урж өгсөн баг багшийнхаа тий хийдэд ном урж ингэдэ сэтгэлээр урсан баг. Арт түмнийх багсан. Тийм арт түмэнд хүртэлтэй байх гал амханд ээж үйл ажиллагааг авч явах удирдлага шийдэх гээд байна гэдэг юм баггүй юу өнөр. Тэгэхээр миний бодлоор ийм шиг бид хэдийн зорилго бол нэг баг шиг байгаа. Тий? Би бол зорилго нэг байна гэж аягүй өөдрөгөр харж байгаа. Гэхдээ зүгээр арга барил нь жоохон байгаа юм болов уу гэж харж байгаа. Тий. Арга барил нь ондоо, арга барил нь зөрчилдөд байгаа учраас бидэд хоорондоо жоохон таарч өгөх байгаа юм болов уу. Тэгээд бид нар шүүх мөхөр явж ерөөсө бодоогүй. Зүгээр бид нар бол ер нь дугаал яваад байгаа шүү дээ. Урдах юм хийгээл яваад байгаа шүү дээ. Тэгээд бид нар бол яг одоогоор бол эхнээс ингээд өмнөд зэгцэлт гэжсэн чинь ингээд асуудлууд үүсчлээ. Тэгээд одоо энэ асуудлын ард гарсны дараа эзэн хийж болсон хамаагүй яг үнийг хэд өмчлөх бол хинч өмчлсөн болно. Хамгийн гол нь удирдлага байх хэрэгтэй гэж боддог. Үйл ажиллагааг нь авч явж байгаа хүмүүс маань маш зөв сэтгэлтэй, үнэхээр арт түмнэ гэсэн Монголоо гэсэн хүмүүс байх хэрэгтэй. Зүгээр л яг одоогоор бид нар зөв удирдлага гарч иртэл төр хамгаалаад байгаа байхгүй да. Манай аавыг хамгаалснаас хойш манай ээж юм би хэдэн сар манай ээж ер нь бол жоохон ингээд тэнхийг ингээд ер нь аль төвлөрч өгч чадахгүй байгаа заяа хэцүүлсэн. Тэгээд сүүлд манай ээж айгүй чадaltaй юм хтэй, айгүй мундаг юм хтэй. Тэгээд босоод ирсэн. Тэгээд за одоо ингээд энэ чинь аглаг хийдий тэр суурьсан энэ чинь ингээд үргэлжлэн явж байгаа байхгүй юу? 94 онд анх аав ээж хоёр нэг мөрөөдөл зорилготой ирээд тэрний төлөө хийж явж исэн ажил нь. Тэгэхээр аав анх юуг зориод энэ бүх юм ихсэн бэ гэдгийг манай ээж айгүй сайн мэдж байгаа. Өөрөө хамт тэрийг мөрөөдөж ирсэн хүн. Тэгээд ээжийн зүгээр одоо зорж байгаа юм бол манай ээж одоо аглагт байгаа. Ер нь бол ээж чинь манай солонгос зүгээр сурах гэж л явсан шүү дээ. Хүмүүс нэг 10 жил байгаагүй ч гэх юм. Сурах гэж яваа. Тэгээд гайл хилэгийн шалгал гараад ирэх ах уу бүртгэл нь манай ээж солонгос хэдэн жил бол Монголд хэр ойрхон хорж гардаг байсан харагдчихна. Ямар ч аглаг эдгээр амьдарч байгаа манай дүү ээж хоёр. Тэгээд би ч гэсэн ер нь бол ингээ ирээ очиод энэ төслийнхаа хажуугаараас аглагаа кэрлэл явж байгаа. Тэгээд ээж болохоор ер нь бол өөрх нь одоо хүсэл нь юм баа. Ээжийн хүсэл юм баа. Аавын зэгцэлж дуусгаж амжаагүйг би ямар ч хэлсэн зэгцлээд дуусгадгүй махад ядад зэгцэлчээд нэг жоохон эвэнд нь оруулчаад тэгээд би явнаа гэсэн өөртөө зорилго тавьсан. Тэг үнэхээр бие хайрлахгүй гамдахгүй ажиллаж байгаа. Тэг мэдээч энэ сошиал ингээд юмнуудыг ингээд дээж уншиж л байгаа шүү дээ монгол хэлтэй. Сайн уншдаг. Сайн ярьдаг. Тэгэл бичэн ингээд уншингууд ингээд хөрхий зүгээр байжхээр зүгээрээ тоохгүй шүү дээ. Энээс илүү амар ингээд дарамтанд те энээс илүү амар дайралтанд аав битэрч өрцөжсэн шүү дээ. Даваал гарсан. Ханаа чи юу ч биш гэл ингээд. Тэнгүүд ингээд би ч гэсэн урам орж байгаа байхгүй. За манай ээж гайгүй байгаа юм чинь гээл те. Тэгтэл харангуут ингээд ээж өөрийгөө албаар амар завгүй байлгаад идэв. Тэгэл амар ачаалттай айгүй ачаалттай ажиллаад идэв. Харахаар үнэхээр хэцүү байгаа ингээд бас хүн ингээд сатааруулах гэдэг ингээд байгаа юм болов уу гэл би ихэрхий ээжийг өөрөвдөд байгаа юм болов уу эсвэл манай үнэхээр чадaltaй мундаг болохыг өрдөггүй болох юм болов уу гэл ингээд хараад ажиглаад байж байгаа. Гэхдээ би ээжид ерөөсөө байсагч зүгээр гэж асуудаггүй. Хүн хэцүү зүгээр гэж асуух шиг хэцүү асуулт байдаг. Аав ч гэсэн надад загчилсан. Аавхаа хийсэн, аав ээж хийсэн энэ бүх сайхан өв соёлын өв соёлтой холбоотой энэ бүх материалуудыг гэж чи ингээд кино болгоод дэлхийд гаргаарай заяа гэл тэгдэгсэн. Миний ажил мэргэжлийг амар дэмждэг байсан. Тэгэл миний анхны кинон дээр хүртэл ингээд 2-3 шуудаа шивгаа барайл, тараас барайл. Тэгэл 2 хонтой иржсэн шүү дээ. Иргэлдээ иржсэн. Болд дуучны гэдэг сонсохоор аав. Аавтай ингээд телевиз үзэх аягүй дуртай. Тэгэл аав чинь телевиз аягүй их кино үздэг. Амар олон англи кино аягүй үздэг. Тэгэл телевизээр янз бүрийн ингээд дуучин гарангууд тэгээд бид хоёр ингээд аягүй ярьдаг байхгүй. Тэгээд бол дуушин талаар аягүй гоё юм хим ярьж дурсан ч таажсэн. Зүгээр энэ аягүй хүндлэн л дөө. Энэ амар хүндлэн шүү гэ. Тэгтээ бол дуучны дууг сонсохоор аавтай зүгээр инээгээд бол дуучны дууны талаар ярьжсэн яриа байдаг. Тэгээд нэг нь болохоор нэг сасар арми зүудний гуйлга гэж. Би тэр ихтэй зүудний гуйлга гэж ойлгодгүйсэхгүй зүудний гуйлга дуу явж ирсэн. Тэгээд би аав энэ зүудний гуйлга гэж юу гэсэн үг аав гэдгсэн чинь яах вэ зүудэнд ч бол ирээдэг өч гэж гуйж ахгүй да гэсэн чинь миний нэг юм зураал явцаахгүй. Тэгсэн чинь аавыг явсны дараа нэг хэсэг аавыгаа би зүүдлэхгүй амар утцсан юм аа. Амар завгүй явуулсан би чи. Тэгсэн чинь үнэхээр зүудэнд ч болоо ороод ирчихсэн гэж гуйд юм байна. Тэгсэн чи яг тэр үед нэг амар завгүй явуулсан чи зүудний гуйлга гэдэг машинд гардаг. Машины радиод эфемээр гардаг байхгүй. Тэр сонсч би бүр ингээд би аавыг явсаас шүрс айлтгүй уйлаг байхгүй. Тэгээ нэг бодохгүй чичээгээгүй завгүй байлгаад өөрийгөө завгүй гүгэлсэн. Тэгсэн чинь яг тэр завгүй яг нэг орчуулга хийгээл бас нэг ажил хийгээл явжсэн. Тэгсэн чи яг тэр зүудний гуйлга дуу явсан чи өөр ирэхгүй бүрсэн.
хүслийн үйлээ хүмүүсээчүүд контролдож чадахгүй бүр өөрийгөө. Тэгсэн чинь тэр зүүдний гулг гэдэг дуу би одоо айлгаж сонсох байх гэж чийдэг л дээ. Гэхдээ сонсохоор бүр шууд аав орж ирдэг.